Сайн байна уу та? За ямар байна уу? За За та сайхан аврагдаж байна уу? Та сайхан хаварлаж байна уу? Байна. За. Таны бие сайн уу? Сайн байна. Таны бие тэгтээ сайн байна уу? Аа. За, Наврузын баяр сайхан болж байна уу? Аа, сайхан болж байна. За, сайн байна. Сайхан аврагдаж байна уу? Сайхан байна. Би тэнхээ сайн. Ажил төрөл сайн байна уу? За, сайн. За, өнөөдөр Наврузын баяраа тэмдэглэж байгаа нийт иргэддээ Казах түмэнд аврын баярын мэнд хүргэж хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Манай Баян-Өлгийн аймаг болон Монгол нутгийн газар бүр амьдарч ажиллаж байгаа казах иргэд маань өнөөдөр хамгийн сайхан баяраа тэмдэглэж байна. Тэгээд энэ жил одоо хаврын баяр гэдэг бол өдөр шөнө тэнцсэний ийм баяр. Тэгээд хаврын баяр гэдэг бол үнэхээр үртээ бүхэн одоо үржиж, үндэстээ бүхэн цэцгэлдэг ийм сайхан цаг ирж байгааг бэлгэддэг их одоо бэлэгдэлтэй сайхан баяр байгаа. Дээрээс нь ахмадуудаа хүндэтгэж одоо золгодог энэ сайхан уламжлал ёс заншлаа залуучууддаа үр хүүхдүүддээ уламжлуулдаг ийм сайхан баяр юм аа. Манай казах түмэн бол их хөдөлмөрч хичээнгүй хүмүүс ажиллаж байгаа газар бүхэндээ л одоо их амжилт гаргах, их бүтээл бий болгохыг эрмэлзэж ингэж сайхан ажилладаг улсууд аа. Ингээд энэ сайхан одоо ахмад буурлынхаас та бүхэнд дахин энэ хаврын баярын мэндийг дэвшүүлж хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Дээрээс нь бас одоо бид бүхэн мэдж байгаа. Өнөөдөр бол бас монгол хүн сансарт ниссэн, анх удаа одоо сансарт ниссэн ийм баяр бас давхцаж байгаа. Нийт монгол түмэн маань одоо өөрийнхөө төлөөлөл, өөрийнхөө иргэнээ сансарт нисгэж энэ одоо сайхан хөх дэлхийг сансрын уудмаас анх удаа харсан ийм өдөр байгаа. Гүр арагчаагаа нэг хэлж байсан ер нь сансраас дэлхийг харахад бол хайрлахгүй байхын аргагүй ийм сайхан харагддаг юм аа гэж. Ийм учраас бас нийт монгол түмэндээ монгол хүн анх сансарт ниссэн тэр технологийн дэвшил, тэр найрамдал, эв хамтын ажиллагааны тэр одоо сайхан үр дүн байсан гэдгийг бас өнөөдөр дахин дурсаж хэлье гэж ингэж бодож байна. Ингээд дахиад хаврын баяр Наврузын баярыг нийт иргэддээ тэмдэглэж байгаа нийт иргэддээ казах түмэндээ хүргэж хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Та бүхэндээ хөдөлмөр бүтээлийн дээдийг хүсэн ерөөе. Сайхан баярлаарай. Тий. Тэр Батмөнх гуай, Загасүлдэн, Ягомбын тэгээд бүгд одоо биднийг оюутан байхад одоо эд залуу байсан багш нар бидэнд хичээл заасан. Бас хичээл энэ тэрээ бол одоо сургуулийн эдийн засгийн сургууль гэдэг чинь хуучин ба. Одоо хоёр ачтай. Оюуны минь мэлмийд бохир ус ч хүргээгүй. Одоо болтол хамгаалж яваа аавыгаа минь би өгүүлнэ. Айдан аман сақта, жылдан есен сақта, мың бұратты пәледен сақта, жүз бұратты қатерден сақта. Көзіне жас алдырма, көкірегіне қайғы алдырма. Я Құдайым, ен жарылқа, ен жарылқасаң кең жарылқа. Құдайым, бүгінгі наурыз той күні ақ мал мол болсын, ұлыс оң болсын. Бүгінгі біздің осы қара шаңырағымызға моңғол үкіметінің президенті келіп бізге былай сәлем беріп отырғанына өте үлкен қуаныштамыз. Мен және менің отбасым, басқа ағайын туған туысқандарым барлығы осы адамдарға үлкен разышылық білдіреміз. Барлықтарыңыздың дендеріңіз сау, жастарыңыз ұзақ, аман есен болсын. Құдайым жарылқасын. Аллах акбар. За ингэж одоо энэ одоо Навруз баяр маань бидэнд бид бүхэнд эрүүл энх, сайн сайхныг бэлэглэх болтугай гэж байна. За тэгээд одоо төр түвшинд мөн олон амгалан байх болтугай гэж байна. За тэгээд Монгол Улсын ерөнхийлөгч одоо хүндэтгэж манай гэрийн хоёморт хүрэлцэн ирсэн явдалд маш их баяртай байна. Тэгээ одоо манай ерөнхийлөгчид бас тэгээ одоо нийт ард түмэндээ эрүүл энх сайн сайхныг хүсье. Бид бол одоо би өөрөө гэр бүлээрээ ахан дүүс бүгдээрээ одоо таны хүрэлцэн ирсэн явдалд их баярлалаа л гэж байна.